Дэлхийн томоохон эдийн засагт орнуудад тооцогддог улсуудын их 8 улсад Америк нэгдсэн улсад үргэлжлэж байгаа хэлээ. Францын шинэ ерөнхийлөгч Франс Олланд ерөнхийлөгчийн тангараа өргөснөхийн дараагаар Германы канцлер Ангела Меркельтэй уулзсан. Үүнийхээ дараагаар тэрээр их 8 дээд хэмжээний уулзалтанд оролцохоор Америк нэгдсэн улсыг зорьжээ. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама Францын ерөнхийлөгч Франс Олландыг цагаан ордонд хүлээн авч уулзсан байна. Барак Обама Европын бүс нутгуудын эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлэх санааг дэмжиж байгаа гэдгийг хэлжээ. Уулзалтын үеэр Францын ерөнхийлөгч Франс Олланд хэлэхдээ тэд Грек улсыг Европын бүс нутгуудын нэг байх ёстой. Тиймээс Грекийн ард түмэн Европын бүс нутгуудын нэг болохын тулд хичээж ирэх 6 сард болох сонгуулиар ялах хэрэгтэй гэдгийг хэлсэн байна. Харин Германы канцлер Ангела Меркель энэхүү явдлын эсрэг байгаа бөгөөд Грек улсыг Европын нэгдлийн нэг гэдгийг батлах хэцүү гэдгийг хэлжээ. Холбогдох албаныхан хэлэхдээ Европын бүс нутагт үүсэт байгаа эдийн засгийн асуудлыг шийдэхэд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама туслан гэдэгт найдаж байгааг нь. Хойд бүсээрээ Сирийн улстай хилдэг, өмнөд бүсээрээ Израиль улстай хилдэг Ливан улсад инхийг сахиулж байсан хятадын 335 цэргийг Нэгдсэн үндэсний байгууллага их тайвны хүндэтгэлийн медалаар шагнасан байна. Нэгдсэн үндэсний байгууллагаас Ливан улсад цуугаад төрөх хугацааны цэргийн хүчний баазын командлагч Патрин Фейлин хятадын инхийг сахиулагчдын багийг мэрэгжлийн төвшөнд байсан гэдгийг хэлэн тэдний хичээл зүтгэлийг үнэлэн магтжээ. Энэ удаагийн багийн цэрэг офицерууд нь хятадын инхийг сахиулагчдын 9-р баг байсан байна. Тэд өнгөрсөн 10 сард Ливан улсад инхийг сахиулахаар ирсэн бөгөөд Ливан улсад байх хугацаанда уурхаг цэвэрлэх, барилгын ажил, эрүүл мэндийн үзлэг, хүмүүнлэгийн тусламж зэрэг олон ажлуудыг хийж гүйцэтгэжээ. Мөн Нэгдсэн үндэсний байгууллагын энэхүү инх тайвны хүндэтгэлийн медалаар дэлхийн өнцөг болон бүртгэгийн нийт инхийг сахиулагчдыг шагнаж байгаагаа энэ ташрамт хэлсэн байна. Герман улсад эдийн засгийн өрийн хямралаас болоод 1000 гаруй иргэн жагсаал хийж байна. Жагсагчид Германы Франкфурт Ромер талбайд майхан барьж эдийн засгийн хямралын асуудлаа шийдэж өгөхийг дээд эрх баригчдаас шаарджээ. Жагсаал хийж байгаа иргэдийн эсрэг цагдаа нар хамгаалалтанд гарсан байна. Харин хотын эрх баригчид жагсаал хийж байгаа иргэдийг засгийн газрын цагдаа нар руу халтахыг хориглжээ. Гэтэл энэхүү хоригийн эсрэг жагсах иргэдийн тоо олон нэмэгдсэн байна. Цагдаа нар жагсагчдыг төв талбайгаас хөн гаргаж байсан бөгөөд тэдний барьсан майханч нурааж байжээ. Жагсагчид энэхүү явдал бүхэмдэн Франкфурт талбай дахь Герман улсын хамгийн том банкуд болон Европын төв банкны төв байрлуу орох гарцыг инхүү хаасан байна. Харин өнгөрсөн пүрэв гарагт жагсаалтыг эхлүүлсэн хэд хэдэн иргэдийг хотын эрх баригчид нийгмийн хэв журмыг зөрчсөн хэрэгээр шүүхэд өгчээ.